Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн зөвлөлийн 2020 оны 9-р сарын 25-ны өдрийн 7-р дүгнэлтийг танилцуулъя. Эрүүл гэрийн кино шилжүүлэх тухай хуулийн 42-р зүйлийн 4, 5, 6 дахь хэсэг үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг кино шилжүүлсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн зөвлөлийн дунд зөвлөлийн хуралдаан яг үндсэн хуулийн зөвлөлийн гишүүдээ солон даргалж үндсэн хуулийн зөвлөлийн гишүүн зохтоо буян дэлгэр туулгүй бясгалын нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн дараагаар мөнгө хэрэглэгийг оролцуулан үндсэн хуулийн зөвлөлийн хуралдааны танхимд нээлттэй хэв. Үндсэн хуулийн зөвлөлийн дунд зөвлөлийн хуралдаанд мэдээлэл гаргагч иргэн тэл мөн түүний өмгөөлөгч хашчлуунаар оролцлоо. Үндсэн хуулийн зөвлөлийн дунд зөвлөлийн хуралдаанаар эргүүр кино шилжүүлэх тухай хуулийн 42-р зүйлийн 4, 5, 6 дахь хэсэг Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 10-р зүйлийн 2, 14-р зүйлийн 1-р хэсэг, 16-р зүйлийн 14-р дахь заалт, 19-р зүйлийн 1, 48-р зүйлийн 1, 49-р зүйлийн 1, 2-р дахь хэсэг, 50-р зүйлийн 1-р хэсгийн 2-р дахь заалт, мөн зүйлийн 2, 52-р зүйлийн 1, 70-р зүйлийн 1-р хэсгийг тус төрчсөн хэсэг тухай маргааныг хянан хэлэлцүү. За, дүгнэлтийн үндслийг танилцуулъя. 1. Эрүүгийн эрх кино шилжүүлэх тухай хуулийн 42-р зүйлийн 4, 5, 6 дахь хэсэг нь хяналтын журмаар гаргасан гомд эсрэгслийг хүлээн авахтай холбоотой процессийн шинжтэй завсрын шийдвэр гарах журмыг тогтоосон байна. Энэ мөн хуулийн 40.11, 40.12-р зүйлүүд заасан улсын дээд шүүх тухайн эргийн талаар эцсийн шийдвэр гаргах зохицуулалттай хамааралгүй Монгол улсын үндсэн хуулийн холбогдох зүйл заалт Монгол улсын олон улсын гэрээг зөрчсөн гэж үзэх үндэслэл тогтоогдохгүй байна. 2. Эрүүгийн эрх кино шилжүүлэх тухай хуулийн 45-р зүйлд хяналтын шатны шүүхийн эрх хэмжээг тогтоосон бөгөөд улсын дээд шүүхэд гаргасан гомд эсрэгүүлсэн дээр хуулийн зохицуулалтад нийцж байгаа хэсгийг урьдчилан хянах нь тухайн эрх хэмжээний хүрээг хязгаарт багтаж олон улсын нийтлэгч шигт нийцж байна. 3. Эрүүгийн эрх кино шилжүүлэх ажиллагааны журам нь зохицуулалтын онцлог шалтгаалan ялгамжтай байх боломжтой бөгөөд энэ нь Монгол улсын үндсэн хуулиар баталгаажсан хүний эрхийг хязгаарласан шинжгүй хуульчин процессын сүр зарчмууд нийцсэн байх ёстой. Эрүүгийн кино шилжүүлэх ажиллагааны холбогдох хуульчин зохицуулалтаас үүсгэж дээрх зарчим төслийг зөрчсөн байдал тогтоогдохгүй байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн систем маргаан кино шилжүүлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Эрүүгийн кино шилжүүлэх тухай хуулийн 42-р зүйлийн 4-р хэсгэд шүүгч гомдыг хянаж үзээд хэргийг хяналтын шүүх хурлаанаар хилцэх үндэстэй гэж үзэн шүүх хурлааны тоог тогтооно. 5-р хэсэгт шүүгч дараах үндэс тогтоогдвол гомд эсрэгүүлсээр хэргийг хяналтын шатны шүүх хурлаанаар хилцүүлэхгүй тухай шийдвэр гаргана. 6-р хэсэгт энэ зүйлийн 5-р хэсэгт заасан шүүгчийн шийдвэрийг гомд эсрэгүүлсээр гаргаж зөвшөөрвөл 10 хоногийн дотор улсын дээд шүүхт гомд гарах хэрэгтэй бөгөөд гомдыг 3 шигчийн бүрэлдэхүүнтэй 14 хоногийн дотор хилцэх шийдвэрлэн энэхүү шийдвэр эцсийн байна гэж заасан Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэг, 10-р зүйлийн 2-р хэсэг, 14-р зүйлийн 1-р хэсэг, 16-р зүйлийн 14-р заалт, 19-р зүйлийн 1-р хэсэг, 48-р зүйлийн 1-р хэсэг, 49-р зүйлийн 1-р хэсэг, 50-р зүйлийн 1-р хэсэг, 52-р зүйлийн 1-р хэсэг, 70-р зүйлийн 1-р хэсгийг тус тус зөрчөөг байна. 2. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн зөвлөлийн маргаан кино шилжүүлэх ажиллагааны тухай хуулийн 34-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу чуулганы хуралдаан эхэлсэн өдрөөс 15 хоногийн дотор хэлцэж хариу өргөлгийг улсын хурал боломжсгоо. Даргалагч, солон, гишүүд, зохтоо, буян дэлгэр туулгүй бясгалан анхаарал хандуулсан баярлалаа. Эцсийн дүгнэлтэд холбогдлоо асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Алтай уу гишүүнээ тасаллаа.